Гэхдээ яг би тодорхой тоол асуусан л да. Тогтолцооны өөрчлөлт, реформ, шинжилэлт хийж байгаа болвол наад нийгмийн даатгалын санчин хэрхэн яаж бие даах чиглэл рүү явах ёстой вэ? Бие даах чиглэл рүү явна гэдэг нь бид төсвөөс нөхж байгаа энэ 1.6 их найдын алдагдал чинь эх жилүүдэд яаж өөрчлөгдөх вэ? Хэрвээ энэ алдагдлын хэмжээ чинь их хэмжээгээр нэмэгдээдэвэл та нар ямарваа нэгэн тогтолцооны өөрчлөлт хийгээгүй байна. Зүгээр л гал унтраах дахиад тэдэн процентээр нэмий гэдэг нөгөө нийгмийн даатгалын сангааг хэрхэн яаж мөнгөжүүлэх юм, хэрхэн яаж аривжуулах юм, энэний менежмент яах юм гэдэг тогтолцоо энэний цаана байхгүй байгааг нь л илэрхийлэл байхгүй. 1.6 их найд чинь 2 их найд 3 их найд гээл цаашаа явахаар тоонууд бас харагдана лээ. Тэгвэл хаана шинжил байгаа? Хаана өөрчлөлт байгаа? Ямар тогтолцооны өөрчлөлт? За, Ав Бакир сайд хариулъя. Өнөөдрийн нийгмийн даатгалын сан дээр одоо 1.6 их найд төгрөг улсын төсвөөс аваад явж байгаагийн 900 тэрбум төгрөг нь цэргийн тэтгэврт гарсан хүмүүс 23 мянган орчим иргэн байдаг. За үлдсэн нь бол 95 оноос хойш тэтгэврт тогтоологсон иргэдийн мөнгө байгаа. Энэ таны хэлж байгаа санал маш зөв. Энэ яг чимтгэлд суурилсан одоо классик утгаараа явах хэрэгтэй энэ сан. Гэтэл одоо энэ сангийн өнөөдрийн үүссэн байгаа нөхцөл байдлыг бий болгосон нь өөрөө энэ нийгмийн даатгалыг улс төрөөр шийдэх эсвэл тийм ч нийгэм хамгааллын асуудал. Тийм учраас энэ альва улс төр орсон одоо хуулиудын уршихаар яг өнөөдрийн байж байгаа нийгмийн даатгалын сан бий болсон. Тийм учраас энэ дээр одоо би бас танд уулзахдаа хэлжсэн бид нар аль нэг улс төрийн эрчим биш Монгол улсын парламент болж эндээс шийдвэр гаргах ёстой. Яг чимтгэл суурилсан утгаараа явъя гэх юм бол саяны одоо шимтгэл төлдөггүй сегментүүд цэргийн тэтгэвэр ихэн, малчны тэтгэвэр ихэн, тийм ээ бусад тэтгэврүүдэд бид нар тусдан сангаасаа гаргаж агаад яг шимтгэл дээр явах юм бол энэ хийж байгаа реформ